За төсвийн татгалтаа халагдуулаад төрийн өмчийн 36 компанийг хөвчлөх тухай асуудал орж ирсэн. Олон нийт нээлттэй байдлаар. Тэгээд энэ талар би бас та бүхтэйгээ санал хаваалцах гэсэн юм аа. Тэгээд жоохон хүлээгээд хий. Орж ирж байгаа хүмүүсд нэмэгдэхээр би лав эхлэе. Яах вэ гэдэг. За одоо орж эхэлж байна. Энэ өмч хөвчл хинт ашигтай юм бэ гэдэг талаас нь би ярих гээд байгаа шүү. За тэгвэл 10 том болоод ирэх хэрэг лээ. Одоо нэг 5 6 болж ирж байна. Та нар ч гэсэн энэ мэдээллийг авсан бах тий. Нөгөө үнийн өсөлтөд холбогдуулаад төсөв тодтгол хийж байгаа хэмнэлт бий болох гээд тэрэн дотор хөвчл яваад байгаа юм. Тэгээс нэг талаараа иргэдэд энэ бол мэдээлэл болог. Иргэдээс мэдэхгүй ч өнгөрч шүү дээ тийм учраас би нэг талаараа мэдээллийг нөгөө талаараа бас санал хаваалцъя гэж ингэж бодод байгаа юм. За одоо нэг 6 7 болж ах шиг байна. Тэгээ та нар бас сайн шеэрлж өгөр. Эм чинь та бидний л өмч шүү дээ. Тэгээ нэг олон нийтэд нээлттэй гэдэг юм. Гэтэ олон нийт тодтолж яах уу гэдэг асуудал шүү дээ. 3 хүний нэг нь Монгол ядуу. Тэгэд энэ нээлттэй гэдэг юм. Тэгээ нийгмээр ядарсан улс чинь ямар хופцаа хөдлөж яах вэ? Өнөөдөр хоолой яа гэж яах. Эн чинь Монголын ард түмний одоо ялангуяа энэ социализм үед бүтээн байгуулсан тэр бүтээн байгуулалтуудын л одоо үр дүнгээр бий болсон үйлдвэрүүдийг л хөвчлөх гэдэг нь шүү дээ. За одоо ингэж эхлэе. Тэгэхээр 2022 оны төсөв тодтгол хийх гэж байгаа. За энэ тодтгол нь бол одоо үнийн өсөлт эдийн засгийн хямралтай холбоотой гэж. Тэгэхээр би энийг бас юу гэж хараад байна гэвэл гойдогч хүзүү гэдэг шиг энэ эдийн засгийн хямрал энэ үнийн өсөлтийг дайламдуулээд одоо 36 төрийн өмчийн аж ахуйн нэгжийг 34 хүртэл хувийнх нь одоо ховчлох ийм алхам хийх гэж байна. Энэ бол би буруу гэж ингэж үзэж байгаа. Энэ инглээгээд одоо тэр нөгөө эдийн засгийн хямралын гэдэг юм үнийн өсөлтийн одоо буруулч бас идэвшил дээ шууд. Өнөөдөр эдний гол үндэслэл нь бол төрийн өмчийн аж ахуйн нэгжүүд ашиггүй ажиллаж ингэж хэлээд байгаа. Яагаад ашиггүй ажиллаж байгаа юм бэ гэж? Энэ дотор чинь эрчим хүчний компаниуд байгаа. Тэр тусмаа диспетчерийн үндэсний төв байгаа. Үндэсний төв хизээч хөвчөж болохгүй байхгүй юу? Тэр удирдлага зохицуултыг хийж байгаа байгуулгыг хөвчөж эн чин болохгүй шүү дээ. Тэгээд эрчим хүчний компаниуд 75 тэрбумын алдагдалтай ажилласан. Яг алдагдлаа ажилласан. Үн тарифын төрөөс барьчихад байгаа байхгүй юу? Барьчихад байгаа юм. Тийм учраас л алдагдтай ажиллаж байгаа. За энийг ашигтай болгоно гэхээр яг уу за хөвчөж аав. Тэгээд 34% нь ашигтай болгоно гэхээр үнийн нэмэх л байхгүй дээ. Шууд хэлэх юм бол яг уу эрчим хүчний үн нэмэгдэх л байхгүй дээ. Гэхдээ тэгжилээж ашигтай болно шүү дээ. Тэгэхээр энд ямар нэг ахс дэвшил гарахгүй. Өнөөдөр би эрчим хүчний компанидаг удирдж байгаа авч яваа хамт олныг бол би буруутгахгүй. Яг гэвэл төр өөрөө үнийг барьчихад байгаа учраас. Чи ийм тарифаар зараа гэж барьчихад байгаа учраас
Эдэр чи алдагдaltaй ажилладаг байгаа байхгүй. Тэгэхээр хөвчлөхаар яах вэ? Үн терапи нэм. Тэгэхээр энэ дэр нэг олигтой үрдэн бол харагдахгүй байгаа. Тэгэхээр би нэг энгийн жишээ танарт хэлье гэж бодож байна л да. Ер нь тэгээд олон нийт нээлттэй хөвчлөхөд ард иргэд мэдээж оролцохгүй шүү дээ. Хамгийн өндөр үнэн үсэн хагартлаа баяжсан олигархад үн цогч авна шүү дээ. Ашиг нь тэнд л очно шүү дээ. Ард иргэд очихгүй шүү дээ. Харин үнэн үсэн. Тэгээ 34% нь гэж байна. 34% нь авцсан үн чинь тэгээ тэнд бараа бүтээгдэхүүний шахаал тэгэл байждаг болно шүү дээ. Захирлыг дарамтлаа л тэр олигарх болвол. Тийм учраас би одоогийн байгаа төрийн өмчийн аж ахуйн нөхцөлүүдийг бол ялангуяа эрчим хүчний компаниуд хөвчлөхийн эсрэг байна. Жишээлбэл ковидын энэ хүнд үед би нэг жишээ авах гэдэг шүү дээ. Энэ ард түмний ядарсан амьдралд хэн тусалсан юм? Эрчим хүчний цахилгааны төлбөрийн аль компани даасан юм? Нөгөө төрийн өмчийн эрдэнэ. Нөгөө таван толгой төлшийн шахмал төлшний үнийг хэн хингэлж мөнгөний төлсөн юм? Таван толгой. Хэрвээ энэ компаниуд хувийн байсан бол тэхүү тэхгүй. Тэгвэл өмнө хувьчлагдсан төрийн үнэтэй зинтэй аж ахуйн нөхцөлд байна. Нэг худалдаа хөгжлийн банк гэл одоо маш үнэтэй аж ахуйн нөхцөл зөндөө хувьчлагдсан. Гэхдээ тэрийг хувьчилж авсан хүн ковидын энэ хүнд нөхцөлд ард иргэдийн нэг төлбөрийг даасан уу? Даахгүй шүү дээ. Даахгүй. Зүгээр алдагдaltaй байна гэсэн нэрийн дор аваачиж тэнд бараа бүтээгдэхүүн шахаж чаана гэсэн нэрийн дор аваачиж хувьчилж авдаг. Хов хүнийх болгодог. Хов хүнийг болгоход ямар аюул байдгүй. За нэгдүгээрт мэдээж хэрэг одоо ингээд нийгмийн ийм том онцгой үед бол тусад дэмждэггүй сая харагдлаа шүү дээ энэ хүнд нөхцөлд. Нэг ч хувийн компани та нарын цахилгааны төлбөрийг гэдэг юм уу та нар ямар нэг төлбөрийг даагагүй шүү дээ. Даагагүй. Гэтэл төрийн өмчийн хоёр компани ч даасан. Тэгэхээр нийгмийн хариуцлага бол үүрд чаддгүй юм байна гэдэг нь харагдаж байгаа юм. Нөгөө талаараа төрөөс хувьд очно гэдэг бол ямар ч харийн хүнд очих үү таалгыг нээж өгч байгаа юм. Тэр 34% хувьцаа хэн нэг мөнгөтэй гадны хүнд очиж болно шүү дээ. Хизээ нэг зэрэгт очиж шүү дээ. А төрд байвал үгүй байхгүй юу? Гэвь энэ цахилгаан ястанзуудыг эднэр яагаад тэгээд тэр хувийн хвчлэр дамжуулаад харийнхын дөх үү таалгыг бид нар нээх ёстой юм. Тийм байж болохгүй шүү дээ. Хувьчил гэж гадныхан ятгадаг. Яагаад гэвэл төрөөс хувьчилж авахд хэцүү байдаг учраас гадныхан тэгж ятгадаг байхгүй юу? Хов хүнээс авах нь хамаагүй хялбар. Тийм учраас хувьчлийн цаана бол одоо гадныхны энэ сонирхол илэрхийлэгдэж байгаа юм аа гэдгийг бас хэлэх нь зүйтэй байна. Тийм учраас би бол одоо энэ төсвийн тодглоо дагаж орж ирж байгаа энэ 36 аж ахуйн нэгжийн хувьчлахыг бол дэмжих байгаа. Манай эрх гэсэн дэмжиж хэрэггүй. Энийг эсэргүүцэх ёстой. Би лав тэр талбай жагсаа улсууд энэ 34 аж ахуйн нэгдийг ашигтай болгоод хувьчилгээ шаардаг гэж бодож штт. Тэд бол юу гэсэн? Үнийн өсөлтийг бууруулж өгөх гэсэн байхгүй да. Тэрийг далимдүүлээд бид рүү хэлээ штт гуй дагаж үзүү гэдэг ш. Энэ 36 аж ахуйн нэгжийг хувьчлах тухай юм оруулж ирж байна. Энэ болохгүй. Энэ хизээч байж болохгүй. Одоо үлдсэн хэдэн аж ахуйн нэгжээ бол ард түмэндээ байлгажээ. Тэгээ зовх цаг тед иргэддээ тусалж байгаа үсттэй. Хувьчилж авсан компаниудаас туслаагүй гэдгийг би түрүүн хэлсэн дахин дахин хэлье. Туслахгүй. Цааштай дээр ч баг харийнхны одоо эзэмшилд очиж штт. Хин мөнгө төлж чадчихгаа одоо зарах их нэгчиж байгаа хөө хөөнд очно гэдэг. Тэгэхээр энэ хувьчлалын тал дээр бол нийгэм маш анхааралтай хандах хэрэгтэй. Энэ байж болохгүй зүйл. Би тэгж хэлхийг хүсэж байна. Тэрийг ч гэсэн өнөөдөр нийгэм ухаарсан. Янз бүрийн тэгээд нэг тайлбар хэлж байгаа л хувьчлал хуваагаал авцгаацсан байхгүй юу? Гэхдээ эргээд иргэдийнхээ төлөө нийгмийнхээ төлөө яг татвар төлөхөөс өөр одоо ч хүн цаг үед бол гараа сонгохгүй л байгаа байхгүй дээ. Харин энэ цаг үед бол Эрдэнэт таван толгой гэсэн энэ төрийн өмчийн компаниуд л ард иргэдийнхээ ачааг үүсэн. Одоо энэ дотор ямар компани явж байна? Монголын хөрөнгөний бирж, цахилгаан холбоо, үндэсний давхар даатгал, тэгээ эрчим хүчний нөгөө том компаниуд байгаа байхгүй дээ. Үлдсэн юмнуудаа өнөөдөр тусах гэж.
Эрчим хүчний компаниуда хов хүнд өгчих юм бол хизээний хэсэгт харийн хүний гарт очно. Энийг л одоо бид нэр сайн бодох шүү дээ. Тийм учраас бол энэ олон нийт нээлттэй хөвчөө гарган марган ашигтай болгоно гэд янз бүрийн тайлбар явах бах. Тарих угаах гэж оролдох бах. Тэр худлаа. Биэлж худлаа. Ашигтай болгоно гэл ингээл. Өөртөө тарифын барьчихад байгаа юм чи яаж ашигтай ажиллах юм бэ? Тэгэхээр ашигтай болгоно гэхээр яах нь вэ? Нөгөө тарифын чөлөөл нь үн нэмэгдэнэ. Үнтэй эрчим хүч хэрэглэх болох байхгүй дээ ард юм. Ийм л зүйл. Тэгээ би та бүгдтэй бол одоо бас ард түмний төлөөллийн хувьд өөрийнхөө бодож байгаа бодлоо хуваалцлаа. Энэ болж байгаа үйл явдлыг та бүхэнд мэдээллээ. Тэгээ мэдээж хэрэг одоо бас та бүхэн өөр өөрийнхөө торгийн сонгогдсон гишүүдтэй бас саналаа хэлнэ үз. Манай торгийн одоо эргэж гисэн над бас саналаа хэрвэлнэ үз. Миний зүгээр одоо баримтлаж байгаа байр суурь бол энэ. Би өөрийнхөө одоо үзэл бодлыг та бүхэнд бол илэрхийлж байгаамаа. За ингээд сая ярьсан зүйл дээр бүгд бодлоо тунгаа гараа. Тэгээ хэдүүлээ хамтын шийдвэр гаргаад энэ хөвчлөлийг зогсоох тал дээр хамтрах хэвээр. Баярлалаа та бүхэнд.